боловсрол телевиз All Three Media International-ийн албан ёсны хэрэгтэйгээр үзүүлж байна. Ерөнхий нэгтгэгч Сүүх хувцат компани. Монс имийн үйлдвэр. Ивент тгэгч өгөөж чихэр боов. Танай гэрц зочлох цорын ганц шоу. Сайн байна уу? Бид бол мөнгөтэй зочин. Ганцхан асуултанд хариулж мөнгө хоцсноор та тоглоомонд оролцох эрхтэй болно. 100,000 төгрөг. Оролцох уу? 10 асуултанд хариулж чадвал 2 сая хүртэлх төгрөг хожих боломжтой. Баяр хүргэе. Ялагч бол тийм тулд гэрийнхээ тухай сайн мэддэг байх ёстой. Танай коридорт нийтдээ хідэн зураг өдөөтэй байгаа бай. Хөршөөсөө тусламж авсан ч болно. Танайхаас нэг жижигхэн асуулт асуух гэдэг. Танд нэг удаа алдах эрх бий. Харин 2 дахь удаагаа алдвал та хүн мөнгө алдлаа, мөнгө минийх боллоо. Дараагийн хайлтгүй би яваа. Та тоглоход билэн үү? 2 дугаар сарын 5-нд 20 цаг 20 минутаас боловсрол телевизээр мөнгөтэй зочин.